хантаа үзэж тав. Манай студид боловсрол шинжилгээ ухааны яамны баг шинжилгээ хийх цагт ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр анхаарал хандуулж байгаа бүхэнд баярлалаа хөтөлбөр зочны цагаар. За өрөө мөрөгийн үзэгчтэй манай хөтөлбөр. Шинжилгээ хааны минь төргийн үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар. За энэ өөр хамт байгаа үзэж тав хүн баярлалаа. Тэгэхээр өчигдөр улсын хурлын чуулганы нэгд суралдаанаар улсын хурлын гурван гишүүний бүрийн эрхийг төдөлцүүлэх асуудал хилэлцсэн. За үүний дараагаар төмөр замын тээврийн тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл чуулганы хурлаанаар орсон. Магадгүй гишүүдийн бүрийн эрхийн асуудал руу хүмүүсийн та анхаарал тээврийн сал төмөр замын тээвртэй холбоотой асуудал жоохон дарагдчихууч гэж харах шиг. Тэгэхээр энэ хуулийн төслийн ажлын хэсгийн алхагчаар ажиллаж байгаа улсын хурлын гишүүн Бат Эрдэнэтиг одоо манай студид ажиллаж байгаа юм. За хуулийн төслийн холбоотой шинэ мэдээллийг үзэгч та бүхэнд энэ өрөө өгөх юм аа. Ингээд танд өрөө мөндөргий. За өрөө мөндөргий. За танай хуулийн төсөл чинь 1 сарын 10-аар дундуур өргөн баригдсан. За тэгэд эдийн засгийн байнгын хоргоор хил зэвсгийн дэмжээ чуулганд оруулсан чинь буцаага татчих юм. Тэгэхээр нилийн юм дутуу байгаад байна гэж хараад байна л та энэ хуулийн төсөл дээр. Ер нь бол жилийн өмнө шахуу баригдсан хуулийн төсөл. Тэгээд энэ дээр бас нилийн шинжил хийгээд тэгээд буцаад яамд нь одоо ерөөдөө бол яамд нь одоо нилийн шинжил хийсэн хуулиа буцаж яамд нь өгөөд яамд нь өгөөд хөвдөж байгаа дахиж цаа нэг сар татаж орж исэн хууль байхгүй. Зүгээр жолжол юмнуудыг бас засах хэрэгтэй болчиход байна. Ер нь энэ хууль маань бол энэ хууль маань бол ерөөсөө цоошин хууль гэж одоо хэлж болохоор үндсэндээ бол бид нар чинь төмөр замын бодлого бол гараад нэлээд дуудчлаа 2000 гаруй он төмөр замын бодлого гэж гарсан. Ер нь бол одоо 49 46 онд анх одоо яригдаад 49 онд анхны төмөр зам баригдсан байна. Тэгээ энэс хойш төмөр зам гэхэр хүнд бол хэдийгээр танилцчихсан. Одоогийн нөхцөл байдлаар бол цоошин төмөр замын хууль бичихгүй болохгүй болж байгаа шүү. Хуучин бол Улаанбаатар төмөр зам гэдээ ганцхан төмөр замтай байлаа. Ганцхан одоо босоо магистрал одоо төмөр замтай байсан. Одоо бол ингээд хувийн хвшлийн төмөр зам, Монголын төмөр замын одоо төмөр замууд гэж олж иж байна. Хувийн хвшил өөрсдийн тээврийн асуудлууд орж иж байна. Тэгэхээр энэ асуудал дээр зохицуулах одоо шин зохицуулалт бий болж байгаа хгүй. Үндсэндээ бол цоошин хууль болчихсон. Тэгээд одоо жоохон тийм нэг хоорондын аж ахуйн нэгжүүдийн хоорондын асуудлууд ер нь харилцаанд нэлээд бас тодруулах асуудлууд гараа. Тэгээд нэг удаа тарчлаа. Одоо банк орон дээр бол дараагийн 7 хоног ярьчаа дахиад ороод ирэх юм. За аж ахуйн нэгжүүд хооронд бас ярих асуудлууд байгаа гэж та ярьж байна. Хоёлаа одоо тэр тухай ярил л да тий. Энэ аж ахуйн нэгжүүдээ санал авахгүй шууд оруулж ирсэн хуулийн төсөл биш байлтай. Гэтэл ягаад тийм хилцүүлгийн явцад ийм асуудал үүсв? Ялангуяа тарифтай за тэр зөвшөөрөл олгохтой холбоотой нийлээд маргаантай байгаа мэнэ гэж ойлгоод байна л да. За, тарифтай холбоотой асууд ер нь бол би түр хэлсэн шүү дээ, шинэ хууль гэж тийм үү. Тэгэхээр хуучин бол Улаанбаатар төмөр зам гэж ганцхан одоо монопол компани байлаа. За, одоо энэний ар дээрээс бол 5-7 гашуун сухатын төмөр зам байна, 5-7 зүүн баянгийн төмөр зам, сая хангийн төмөр зам болж ирлээ. За, тэгээд бол төмөр 90 голын төмөр зам гэх мэтлэн олон компаниуд гарч ирлээ шүү дээ. Тэгэхээр ер нь төмөр зам дээр бол энэ зохицуултыг маш нарийн хийхгүй бол энэ хувийн компаниуд том хөрөнгө оруулалт оруулж идэг. Том аж ахуйн нэгж өөрөөр уул уурхаад хамтсан юм том хөрөнгө оруулалт орж ирж идэг. Тэр нь өөрөөсөө хоорондоо өрсөлдөө их байдаг. Жишээ нь хамгийн одоо дэлхийн одоо муу жишээ бол Австралийн нэг одоо зүгийн төмөр зам бол 5 аж ахуйн нэгжийн 5 төмөр зам нэг чиглэлөөр явсан. Түүх байдаг байхгүй. Тэгээд хэд болоод өөрсдийнхөө хөрөнгө оруулсан зам дээр зөвхөн би өөрсдийнхөө тээврийг тээв. Хүний тээврийг тээвэлт хэлэхгүйгээд ингээд зохицуулт байхгүй. Тэгээд эхнийх нь тавигдсан, хоёр дахь нь тавигдсан, гурав дахь нь тавигдсан, бүр 5 төвөнд зам тавигдсан. Тэгээд тэд нар ч өөрсдийнхөө нөгөө эрх ашиг хамгаалах зөвхөн өөрсдийнхөө тээврийг тээв. Хэрвээ хүн тээх юм бол нөгөө тарифын асуудал нь өндөр байх жишээ тийвч байдаг юм уу? Ийм асуудлууд байдаг байхгүй. Тэгэхээр аж ахуйн нэгжүүдээс болоод ерөөхдөө бид нар бол бас сандууд авсан. Гагцгүй тэнд нөгөө бас нарийн зохицуултуудыг хийж өгөхгүй болохгүй болчиход байна. Тухайлбал хуулийн төсөл дээр бичсэн ямар санал дээр аж ахуйн нэгжүүд санал өгөхгүй байна. Ийм байна. Нэг жилийн төмөр зам явж ягаад одоо хөрөнгө оруулалт бол жишээнд одоо бид нар баруун босоо төмөр замч гэж байна. Зүүн чиглийн төмөр зам гэж байна шүү дээ. Энд төмөр замууд явж ягаад яг одоо гол нөгөө нэг төмөр замын ачиж буулгахад өртөөч байдаг юм уу? Ачиж буулгах одоо станцууд байж шүү дээ. Тэр чинь бол нэлээд том одоо хөрөнгө оруулалт орж идэг. Дээрэс нь одоо
мөнгөний нөлөө эргэлт байдаг ийм газрууд биш үү. Тэгэхээр төмөр замын одоо жишээ нь баруун босоо гэдэг чинь тэр холоос одоо тачигтл нь одоо говь цөлөөр татаж татаж татчихад а яг жинхэн одоо бизнес өргөдөг газар нь болохоор өөр компанид чинь жишээ өгчдөг ч байдаг юм уу. Инкэ чинь тэр чинь одоо хөрөнгө оруулах ямар ч утгагүй болчихно үү. Тэгэхээр хэрвээ компани хөрөнгө оруулаад тодорхой нэг чиглэлийн төмөр зам тавьж байгаа бол тэр чиглэлийн одоо төмөр зам дагуух бизнестэй холбоотой асуудлууд өргөхтөх асуудлууд тий төмөр зам өргөхтөх асуудлыг тэр компани одоо зөвшөөрлөөр өөрөөр хэлбэл тэр тавьсан магистраль замыг тавьсан эзэмшиг сор үтэс эзэмшигчийн зөвшөөрлөлтөө одоо уйлдэж шинийг бол барина. Нин дэргэнд бол давуу ирэх нь тэр компанид байна ч гэдэг юм. Ийм зүйлүүдээр бас нэлээд тодруулах асуудал болж байгаа. Аа. Аж ахуйн нэгжүүдийн тавьж байгаа саналыг хүлээж авах боломжтой юу? Боломжтой. Одоо жишээ нь энэ хууль дээр бол хамгийн гол одоо энэ хугацаанд хийгээд байгаа юм зүйл ерөөсөө либералчлах асуудал бол ороо. Би одоо танаа дээр иргэн нийсхийн либералчлалыг бас нэг яриа суудснаас санаж яах юм. Энэ ерөөсөө аж ахуйн нэгжүүдийн хоорондын өрсөлдөөнийг бий болгох, тэгш өрсөлдөөнийг тэгш харьцаагаар бий болгоход зориулагддаг байгаа хгүй дээ. Тийм болохоор цаашдаа өшөө олон аж ахуйн нэгжүүд бий болж одно. Одоо жишээ нь хуучин төмөр зам дээр Улаанбаатар төмөр зам гэж ачаа зөөдөг байсан бол одоо яг олон богоонтой 4 5 компани бий болчиход байна шүү дээ. Дээд нь бол 1000 орчим богоонтой компаниуд болчиход байна. Тий. Тэгэхээр эдгээр нөгөө нэг өрсөлдөө одоо жишээ нь Улаанбаатар төмөр замын төмөр зам дээгүүр Монголын төмөр замын богооныг явуулдгүй шүү дээ. Явуулдгүй байлаа шүү дээ саяхны хүртэл. Энд чи одоо юу гэсэн хөөр бас нөгөө нэг давуу талаа бий болгосон монопол одоо ирэхээ идлээд ийн гэсэн үг шүү дээ тийм үү? Тэгэхээр эдрийг л зохицуулдаг агентлаг нэгдүгээр тул бий болж байгаа. Агентлаг нь одоо тэр замын зурмаг гэж байгаа одоо хаана ямар богоон зүрх өстэй юм аль одоо ачаанууд хаана хаана явах юм тэр Монгол улсын зөвлөө одоо богоон илгээлээ баруун босоогоор явж байгаа ч гэдэг юм. Энэ хоорондын зохицуултыг хийдэг агентлаг бий болж байгаа. Зурмаг гэж цагийн хуваарь одоо төлөлтийн баталж өгдөг болж байгаа гэх мэт шиг хийх ажил бол маш их байгаа юм л. Шинэ хуулийн цэцэлд суур бүтэц эзэмшигч, тээвэрлэгч хоёрыг тусдаа аж ахуй нэгж байна гэж оруулж ирсэн байсан. Гэтэл одоо жишээлбэл Улаанбаатар төмөр зам хувийн нөлөөс нийгэмлэгч нь хоёулангийн хавсарж байгаа газар байгаа тийм үү? Тэгэхээр ямар байдлаар яаж зохицуулна гэсэн үг вэ? Жишээлбэл одоо Улаанбаатар төмөр замаа гээд одоо суур бүтэц эзэмшигчийн авчултыг тээвэрлэгчээ бол гэх юм уу? Эн дээр бас хуулийн дагуу зохицуулт цаашгүй хийх хэрэгтэй болж байгаа. Одоо жишээ нь өөрчлөлт хийх хэрэгтэй болж байгаа. Одоо жишээ нь Улаанбаатар төмөр зам бол цаашдаа явандаа бол Улаанбаатар төмөр зам суур бүтээц эзэмшигч гэдэг ч юм уу за тээвэрлэгч гэдэг ингээд хоёр хуваагдаж эхэлнэ. Энийг ер нь хоёр хуваах одоо цаашгүй нөхцөл байдал. Одоо жишээ нь өнөөдөр Улаанбаатар төмөр замын зам дээгүүр Улаанбаатар төмөр замын өөрсдийнх нь ачаа тээврийн яваад тэгээд бусдыг явуулахар өндөр үн хэлчдэг. Өөрсөндөө болохоор давуу тал өгөөд тарифын хөнгөлт үзүүлчдэг ч байдаг юм. Энэ чинь нэг байгууллага бол мэдээж өөрсөндөө бол давуу их үгүй шүү дээ. Тэгээд нэг одоо байгууллагаас ирж байгаа ачааг болохоор аваачаа нэг төпик зам дээр аваачаа түгжээ тавьчихдаг. За өөрсдийнхээ бол тачигтл захын зөө зөөж байгаа хаяа нэг нөгөөдүүлээ явуулдаг ч байдаг юм. Нэг ийм боож хаас юмнууд бол байхгүй байхын тулд тээвэрлэгч бол тустай байж ах хэрэгтэй. Бид одоо автозам дээр зүрлээд үзье л да тийм үү. Автозам дээр бол бид нар Монгол улсын автозамын сүлжээнд дээр ямар ч компани, ямар ч машин хаанлуул хаан явах ёстой, дүрм журмынхаа дагуу усан дарахын дагуу явах ёстой шүү дээ. Тэрнтэй адилхан энэ сүлжээ зам дээр бол хинийч байгаа. Одоо чинь бол төмөр ёрийн голын одоо уурхаас гарсан байгаа бол наашаага өөрсдийнх нь замаар тачигнадаг гэж өрөө. Тэгээд доошоо бол одоо урагшаага Улаанбаатар төмөр замын замаар яваад тэгээд ийшээгээ бол төмөр ёрийн голын амшаа юуны Монголын төмөр замын Зүүн Баянгийн замаар яваад тэгээд 5-7 гашуун сухатын замаар яваад тэгээд улсын урагшаага хил гарах юм боломж улцааг л одоо бүрэн ийм тэгш ирэхийг хангаж явах хэрэгтэй байхгүй. Нэг газар очиод одоо давуу байдлаар төгжээ зогсчдгүү. Яг л төлбөрөөлөө төлөв. А дээгүүр тээвэрлэгч нь бол хинийч зам дээр явсан. Улаанбаатар төмөр замын зам дээр ч явсан, Монголын төмөр замын зам дээр ч явсан. Нэг ижил тариф төлөөл тэгээл ерөөсө зогсолтгүйгээр хивийн үйл ажиллагаа явуулах нөхцөлийг болгох гэдэг. Тэгэхээр одоо аж ахуйн нэгжүүдтэй нэлээд тохирох асуудал байгаа. Тэгэхээр одоо түрүүн хэлсэн шүү дээ. Одоо Улаанбаатар төмөр зам бол хоёр салж таарна. Тээвэрлэгч, суур бүтээц эзэмшигч гэдэг хоёр бол салж таарна. За аж ахуйн нэгжүүд бол жишээ нь Монголын төмөр зам компани байж гэн. Монголын төмөр зам бол бас дахиад бол тээвэрлэгч өгөөд салах байх. За тэгээд цаана би түрүүн хэлсэн шүү нэг 4 5 одоо жишээ нь тээвэрлэгч байгууллагууд бий болцсон байна. Эхнийх нь бол миний сонссноор 1000 орчин богонтойч компани байх шиг байна. Төмөр замын тээвэртэй тээврийн зөвшөөрөл өгч байгаа тэ холбоотой шинэ хуулийн цэцэл туссан зохицуулалт дээр бас мэржлийн байнгын орон дэмнэлэд
одоо зөрчилдөөнтэй байр суурь харагдаад байсан л та. Тэр энийг эргэж харах хэрэгтэй байна гэж хэлсэн. Миний ойлгосноор зам тээр хөгжлийн яам энэ зөвшөөрлийг өгөх юм байна гэж ойлгосон. Тэгэхээр энэ дээр ямар өөрчлөлт орулж ирэх гээд байгаа гэж ойлгосон. Тэгэхээр урд өмнө бид нэр биелүрэн хэлсэн шүү дээ Монголын төмөр зам гэдээ ганцхан компани байлаа. За тэгээд төмөр зам тавьдаг нь бол ерөөсөө мэрэгжлийн асар өндөр түвшинд байх хэрэгтэй. Одоо тийм компани төргээ бид яг үнэд саяхны хүртэл бол тэр компани ингээ боожуулаад Улаанбаатар төмөр замд их нөгөөд өдр явж исэн мах л та. А одоо бол ер нь төмөр зам барина гэдэг маань бол бас техник технологи хөгжсөн өнөөгийн нөхцөл байдал бол бас тодорхой хэмжээний техник технологитой болсон хүчинтэй зам барьдаг компани хэлбэртэй өөр бол төмөр замыг барих боломж болцоо бол монголчуудад бий болчлоо. Одоо сая бид нэр 5-7 зүүн баянгийн төмөр зам 5-7 гашин сухатын төмөр зам бид нар өөрсдөө барьчлаа шүү дээ. Тэгэхээр энэ төмөр замын зөвшөөрлийг төмөр зам барьдаг зөвшөөрлийг хуучин бол Монгол улсын засгийн газарт өгдөг байлаа. Тэгэхээр одоо Монгол улсын засгийн газар зам одоо барих замын одоо дэд үүс барих юм зөвшөөрлийг анх удаа бол одоо ганцхан юм зөвшөөрлийг л эзэмшдэг байлаа шүү дээ. Тэгэхээр одоо энийг болиулъя гэж байгаа. Энийг ерөөсөөр тэр салбарын сайдд нь өгч. Тэр засгийн газрын өндөр төвшин тэр одоо тээвэрлэгч юу зам барьдаг компаниг нэг тусга зөвшөөрөл өгөөд гэдэг нь болиё гэж байгаа байхгүй. Энд чи хөгжлийн явцад бид нар ч одоо хөгжөөд энэ шүү дээ тий. Тэгэхээр нэгдүгээрт бол энэ зам барих зөвшөөрлийн барих зөвшөөрлийг бол яамд нөхчэй гэж. Хоёрдугаарт яг энэ салбар дээр нөгөө хөндлөнгийн хяналт хийдэг компани ерөөсөө тусга зөвшөөрлийн компани байгаагүй юм байна. А бид одоо чинь автозам дээр бол хөндлөнгийн хяналтыг хийдэг компани байж байгаа шүү дээ. Одоо өнөөдөр автозам яагаад одоо чанаргүй болоод байна гэхээр хяналтын байгууллагууд нь тодорхой хэмжээнд одоо сайн ажиллахгүйгээс юм. Стандартын дагуу замаа хийж яах үгүй юу гэдэг чинь одоо эргэлзээтэй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр хөндлөнгийн хяналтын байгууллага сайн байж байгаа. Тэр одоо технологийн дагуу замаа дэвсэж яах нь эндүүж яах нь бүх зүйлийг хянаж явах хэрэгтэй адилхан. Энэ салбар дээр хяналтын байгууллага байхгүй болчиход байна. Тийм болохоор нэг зөвшөөрлийг бол яалтчгүй нэмэх асуудал гарчаа жоох маргаа үүсээд байгаа юм л та. Яг энэ салбар дээр мэрэгжлийн техник технологийн хяналтын компанийг зайлшгүй бий болох хэрэгтэй болж байна. Зам тээврийн яам ямар шалгуураар төмөр замын тээврийн тусгай зөвшөөрлийг өгөх вэ? Шалгуурын хувьд бол бид нэр одоо жишээнд суур үдсийн доотлолт одоо 70 гэж байгаа тийм үү тий. 70 бол яг хаа зам тээврийн замын стандарт технологитой бол ерөөхдөө төстэй. Тэгээд дээдлэл нэг шибэн гэдэг одоо тэр нэг юу харьг дэвсдэг тий. Тэр бол жоохон технологийн нэлийн нарийн бас технологи байж байгаа. Тэгээд юу дэвсэн дэр моднуудаа тэгээд одоо рез төмрөө дэвсэн ч гэдэг юм уу. Ингээд дээшээ технологи нь бол тодорхой хэмжээнд одоо бас манад бий болоод хэвшигдсэн технологи бас байна л да. Тийм болохоор яг энэ стандартуудынхаа дагуу л одоо зам тээврийн яам бол бүрэн болцоо тавьж байгаа. Энэ 14-р зүйл зөвшөөрөлтэй холбоотой асуудал нэлээд маргаантай байгаад байна. Тэгэхээр нөгөө ингэж нөгөө л нэг дагсан авилга за тэгээд тэрийгээр явж байгаа нүүрс тээврийн асуудал одоо ингэ өндөр аваад байна шүү дээ. Тэгэхээр энэ нэг одоо нөгөө нээлттэй либералчлах гэдэг юм яригдаад байна. Гэтэл нөгөө яам руу сайдруу ингэ авч чаар дахиад нөгөө ашиг сонирхол бүлэглэл тий нөгөө хардлагч нь салахгүй байгаад ах юм шүү. Энд дээр либералчс гэдэг нь ямар агуулгаар яаж орж ирж байна? За зүгээр мэрэгжлийн үүднээс миний харж байгаа мэрэгжлийн үүднээс би одоо энэ хуулийн дээр чинь нэлээд удаан суучлаа. Тэгээд нэлээд либерал таллуун татаад байгаа юм л да. Тэгэхээр миний мэрэгжлийн үүднээс ингээд хараад одоо зам тээврийн салбар 40 жилд ажилласны хувьд ингээд харахад бол тэр зам барих технологи бол одоосондоо бид бол хөнхөө хийчих боломжтой болсон байхгүй. Зүүн баянгийн төмөр зам гэж ял энэ засгийн газар олгосон байх л да. Гэхдээ олголоо гэд эн чинь авж байгаа компани ерөөхдөө томоор нь авчиж байгаа болохоос хийж байгаа нь бол ерөөсөө манай замын компаниуд өөрсдөө барьсан шин. Тэгэхээр ингэ заавал асуудлыг бол өндөр болгож явах бол шаардлага байхгүй байхгүй. Бид нэр бас аливаа зүйлийг ингээр харах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр либералчл гэд миний ярьж байгаа нь бол яг замын компаниуд энэ лүү засгийн газрын төвшөнд өрсөлдөж очих биш, яг салбарынхаа төвшөнд өрсөлдөж техник технологиор өрсөлдөж тэгээд одоо сайдынхаа хүрээнд бол яамныхаа хүрээнд олгодод явах бүрэн болцоо байхгүй. Энэ өөрөө л либералчлалын нэг хэлбэр болоо явчихж байгаа. Тэр өндөр тэнгэртэр байсан юм шиг буулгаад ирж байгаа байхгүй. Төмөр замын тарифтай холбоотой. За түрүүн хэлж гин одоо нэг компани нэр дээр 1,000 вагон идэг. За дотооддоо нэг өөр үнээр гадагшаа явахаар нэг өөр нэр хүсэл бүр хүсгүй бол бүр ТВ хийлгэхгүй те. Бид нар замаар явуулахгүй гэдэг гүжээс очдог байх жишээ те. Шинэ хуулийн төсөл дээр тарифыг яаж тогтоохоор зохицуулалт оруулж ирж байгаа юм бэ? За орон тооны бус зөвлөл байгуулах юм билэ гэж хуулийн төсөл дээрээс харагдчихжээ. За орон тооны бус зөвлөл байгуулна гэдэг нилэн зоригтой оруулаад ирсэн. Тарифын асуудал бол маш одоо хүнд нарийн асуудал болчиход.
Жишээ нь одоо ингээд компаниуд өөрсдийнхөө концессор бид нар чинь өгөөд мэдээж ус хөрөнгө оруулж энэ том хөрөнгө оруулалтыг оруулж чадахгүй шүү дээ. 1 км гээд бол хамгийн доод нь сая 500-аас 3 сая долларын орчим ийм үнэтэй төмөр зам бид нар бол улс барьж чадахгүй. Тэгэхээр концессор бид нар аж ахуйн нэгжүүдэд өгөн аж ахуйн нэгжүүд хүчтэй чадалтай лоббитай аж ахуйн нэгжүүд орж ирнэ. За магадгүй одоо бид төрөний битэр яасанчлан лоббигаараа тэр засгийн газрын хүрээнд ярьж байгаад ирэхээ авчдаг. За тэгин гутлаа нэг айхтар одоо төмөр зам барьсан гэдгээрээ бол энэ маш үнэтэй төмөр зам барьцсан тийм үү? Айгүй үнэтэй төмөр зам барьсан оргил алтан юу гэдэг лээ ирээс дэвссэн энэгээр одоо их үнэтэй явах хэвээр өдр гэд ингээд суучвал яах вэ? Тийм үү компани. Тэгэл лобби хийгээд суучвал яах вэ? Тэгэхээр энийг зохицуулдаг одоо тарифын зөвлөл ерөөхдөө бол тарифыг аргачлалын сайт батланд ч үү. За ямар аргачлалаар бодох юм тийм тийм үү? Одоо тэр ажлын хөлс нь ямар шиг байх юм хөрөнгө оруулалт одоо тооцоо тэгээд илгэл хорглоо юу гэдэг бүгдийн тооцоод сайт аргачлалын батлаад өгч. За тэр бодох нь бол яамны дэргэдэх агентл гэдэг нэг мэрэгчлэлд бодох байхгүй тэр одоо ерөөхдөө жишээ нь бол бас одоо ерөөхдөө бодолцсон. А гэхдээ аж ахуйн нэгжүүд өөрсдөө энэ тарифа тогтоох хор хуулинд тусгасан байгаа. Аж ахуйн нэгжүүд өөрсдөө. Тэгэхээр бидний төрөний ярьсан шиг том лоббитай компаниуд орж ирээд том үнэнүүд хилээд ингээд бие биендээ өөрсөлдөөд үнийн нэмээч гэдэг юм ингээд явах уу гэж одоо ийм зайшгүй амжилт нэг ийм хүнд өндрөл бий гад болж таарна. Тэгэхээр энд яваад одоо нэгэн зэрэг гаргаж би түр хэллээ шүү дээ гаргаж одоо оруулсан гэж зөвлөл бий болох чи гэж. Тарифын зөвлөл. За тэндээс бол яг сайд тодорхой хэмжээнд хүмүүсийг санал болгоё. За тэгээд одоо аж ахуй нэгж бусад одоо гадны аж ахуй нэгжүүд байж гэн одоо юуны зөвлөлүүд орон тооны бус зөвлөлүүч байдаг юм уу? Эднэрээс ингэсэн бүрдсэний 5 үнэтэй бай. Энэ нь бол тарифын бодлого. За тэгээд одоо тодорхой хэмжээний судалгаа хийдик зөвлөмж гаргадаг юм зөвлөлтэй бай гэж хөндлөнгийн зөвлөл. Тэгээд тэр зөвлөлөөрөө бол ерөнхийдөө чинь Улаанбаатар төмөр замын гаргасан тариф нь бол ийм зүйлүүдийн хүчин сэтгэлийг үзүүлэх тусгаад одоо тэд болох хэвээр юм байна. За эдний гаргасан тариф бол бас ийм байна гэд ерөнхийдөө тийм аргачлал дээр нь түшиглээд судалгаа гаргаад зөвлөмж өгье гэж байгаа байхгүй юу? Хөндлөнгийн тийм байгууллага бий болох чиг. Тэгжээж бид нар барихгүй бол зөвхөн одоо яамн дээрч байдг юм уу? Эсвэл одоо тэр агентлаг дээр нэг ганц мэрэгжилтэн суугаад энийг одоо ерхий зохицуултыг хийдэг гэдэг бол төрөний битэрийн ясан дахиад нөгөө нэг авилгалтай холбоотой асуудлууд хин нэгэнд нь авилгалаар одоо тарифын зөвшөөрж өгдөгч байт юм яа гэдэг ийм нэг асуудлууд гарах магадлал өндөртэй байхгүй. Тийм болохоор одоо тэр зөвлөл байна гэдгийг бол нэлээд одоо бас хямдтын сайжруулыг ял орчоо. Гэхдээ хамгийн гол асуудал бол аж ахуй нэгж өөрсдөө тарифа батлах шүү дээ. Аж ахуй нэгж өөрсдөө батлах. Бүр хуулинд дэ тэгж заасан байж байгаа. Төмөр замын байгууллага гэж аж ахуй нэгжүүдийг хэлэн төмөр замын байгууллага өөрхөн тарифыг гаргаж батлана гэж. Одоо нөгөө төрөний яриад исэн суур бүтц эзэмшигч, тээвэрлэгч хоёр нэг аж ахуй нэгж хоёулаар нь байж болох хоёр зөвшөөрөлтэй. Тэгэхээр ч одоогийнхоос нэг ялгаагүй харагдаад байна л да. Тэгэхээр магадгүй хуулиар нэг аж ахуй нэгж байхгүй гэдэг тийм хаалт оруулж ирсэн зохицуулт байгаа юу? Бага. За. За сүүлд одоо бид бас ажлын хэсэг дээр нэлээ ярьж байгаа. Энийг бас бүр тодруулж өгөх зүйтэй юм байна гэд. Аа суур бүтц эзэмшигч, тээвэрлэгч хоёрын одоо тусгай зөвшөөрлийг давхардуулж олгож болохгүй гэсэн бүр заалт өгч байгаа. Тэгэхээр одоо хэрвээ би тээврэ хийнэ гэж бол тээврэл хийнэ. Суур бүтц эзэмшиж болохгүй. Давхардуулж эзэмшиж болохгүй бүр хаагаад өгч байгаа. А хамааралтай компаниараа ч юм уу авч болох одоо жишээлбэл нэг салбарт хийж байгаа тохиолдолд 7 компаниуд байгаа шүү дээ тий. Тэрийг нь яаж хязгаарлаж өгөх вэ? За яг хоо аж ахуй нэгжийн тухай хуулиар л зохицуултанд ороо авчих бах. Энэ үедээ. Тэгэхэд тусдаа компани, тусдаа одоо төлөвлөлттэй, тусдаа одоо аж ахуй нэгж юу санхүүгийн үйл ажиллагаа явуулдаг ийм компаниуд гэж байгаа л тэгээд тэнд нь тусдаа төхөл бах л да. Одоо чинь Улаанбаатар төмөр зам бол зайшгүй 2 компани болоод салаад ирнэ. За тэгэхээр тэр дотор нь бол хоорондоо холбоотой байна гэж хардаад байх одоо зөөс шүү дээ. Тэгэхээр тодорхой хэмжээний аж ахуй нэгж өөр ингэсэн баланстай, өөр ингэсэн тооцоололтой тэг төлөвлөгөөтэй ийм л аж ахуй нэгжийн тухай хуулиараа батлагдсан л бол одоо тэнд нь салгаал тус тус нөхөл явахаас өөр аргагүй. Сайхан Улаанбаатар төмөр замын холбогд халбан тушаалтнаас маш их хэмжээний мөнгө гарч ирсэн учраас хүмүүс ялангуяа энэ салбарт авилга ийм хэрэг маш их байд юм байна. Бүр төсөөснөөс ч их сүлжээ үүссэн юм байна гэдэг нүдэндээ хараад ер нь үл итгэх хандлагатай байгаа тийм үү. Тэгэхээр яг энэ цаг үед энэ хуулийн төслөөр орж ирж байгаа байхгүй. За нэмэлт өөрчлөлт биш шинжилсэн найруулга гэж орж ирэхээр хуулийн төслийн дор хаяж 50-аас дээш өнгө буюу шинэ хуулийн төсөл бичигдэж орж ирж байна гэж хараад байна л да. Бид нар ингээд агрын тээврийн салбарт ч бай, төмөр зам дээр ч бай дандаа либералчлах гэдэг ярьж байгаа тийм үү. Гэхдээ хийхгүй байгаа дээ. Тэгэхээр та бүхний одоо энэ яриад байгаа хуулийн төсөл дээр ямар
одоо байдлаар энэ жихэн одоо биелэлээ олох вэ? Жишээлбэл одоо яг инфляцид тээвэр өөрө маш чухал үүрэгтэй. Ялангуяа төмөр замын салбар одоо сая коронавигоор харагдлаа ш. Хилээ ингээл хаачихад инфляц шууд цохилт өгөл эдийн засгаруу савлгаа үсгэл ороод ирж байгаа тийм. За таны яриан дээр нэг зүйлийг тодруулчих уу? За. Иргэн ягарын тээврийн либералчдыг сайд байхдаа санаачилсан. Хийсэн шүү дээ. Улаанбаатар сөүлийн чиглэлийн одоо нислэг, Бээжингийн чиглэлийн нислэг зөвхөн ганцхан компани ниснэ гэдгээд хуульчилсан байсан. Энэ хуулийн нь бол нэгдүгээр хүчингүй болгосон. Хоёрдугаар. За ер нь бол солонгосын тал бол Батэрдэн сайдаа та бол энэ хийж чадахгүй. 30 гаруй жил бид нар бол одоо чи нэг талаасаа бол мяатдаг компани, нөгөө талаасаа бол Кореер гэдэг компани бол монопол байсан. Энийг бол та тасаж чадахгүй уу гэж хэлсэн шүү дээ. Энийг тасалсан. Энэ хуулиудын бүгдийг хийж чадсан. Энийг хүрээнд одоо хэрвээ та энийг хийж чадах юм бол тэгсэн шүү бүр сайд нь. Хэрвээ та энийг бол хийж чадах юм бол гэсэн шүү. Тэр чинь чадахгүй гэсэн үг байхгүй. Чадах юм бол бид нэр таны одоо энэ хоёрын хоорондын юг тарифыг 40% болоод нь гэж амласан. А үндсэндээ бол энэ хийж чадсны ар дээр бол 35% тариф өн буулсан. Хоёрдугаарт чөлөөтэй нислэг бий болсон. Нөгөө одоо билет олддгүй байсан ар үрийн хаалгаар олох гээд байдаг юм чинь чөлөөтэй болсон юм байна шүү. А яг энтэй адилхан одоо жишээ нь Улаанбаатар төмөр зам дээр гарсан асуудал байна шүү дээ. Тэр асуудал бол ерөөсөө гадны богоныг тавьж өгдөг. Гадны богон тавьдаг. Өөрсдийнхөө богоныг л тавьдаг. Хэдхэн богон тавьж яадаг. Тэр нь одддаг. Тэрэнд нь очор байдаг. Тэгээд тэрийг одоо богоноо тавьж нэг нүрс зөөхийн тулд авилгал өгдөг юм чинь бол энд гарцсан байхгүй дээ. Тэгэхээр одоо бол тэр бидний хэлээд байгаа агентлаг гэж байна тий. Агентлаг бол зохицуулт хийн. Тэр агентлаг бол харж байгаад яг танаа зам дээр бол тэр график төлөвөө гарах юм нөгөө зурмаг гэж гарах юм. Тэр зурмагаар ингэж хараад одоо хяналтын хийгээд танах бол юу гэсэн зөвхөн Улаанбаатар төмөр замынхаа ачаа бараг тэйгээд байна. Энэ одоо хажуу талын Монголын төмөр замын ачаач байдаг юм. Одоо өөр ямар одоо рейлвей одоо юу гэдэг юм. Тим компани төмөр замын ачааг зөөх нь бол одоо либералчлалын юу гэдэг юм. Эртгэж байх юмын дээрэс нь хямчж байгаа байхгүй зурмагийн баталж өгөх. Агентлагтай итгэж байгаа. Агентлагтай итгэх хэрэгтэй. Тэгэхээр энэ агентлаг чинь өөрөө олон компаниудын юунууд орж иж байгаа байхгүй, саналууд орж иж байгаа байхгүй. Тэгэхээр энэ саналууд донд нь бүх найруулга юм нь бол өөрсдийнх нь авсан зурмгуудыг авч хагаад хооронд нь зурмгуудыг хийж өгөөд энэ агентлагийн дээр хянах болж байгаа байхгүй. Тэгэхээр одоо ч хаана илүү их бүгнэл яваад байж гэдэг юм уу? Энэ нь бол хөсөө хөсөөгүүд төр агентлагаас бол хянагдаад гарах хөнтөнгийн хяналтууд бол энд оруулаад өгч байгаа юм. Зурмгаар шийдлүүл ашиг сонирхолтой байд гэж харагдахаар зурм гарлаа гэж төсөөлөе тийм үү? Тэгвэл агентлаг юу гэж чадах вэ? Захирамжлна гэж байгаа. Гэсэн юм уу за. За яг хаад энэ дээр би бас цаадуултаа чи нэлээ ярьж хагаад нэлээ хатуу заалт оруулъя гэсэн манай төмөр зам ахын бол яг ихний удаа бол хэдэл ингээд нэг хари байдлыг хари гэж байгаа. Ер нь бол захирамжлна гэсэн үг үсэг оруулсан юм. Захирамжлна. Өөрөөр хэлбэл одоо тэр компанид одоо шууд өөрсдөө зурмгийг мөрдөх захирамжлан гэж одоо шууд тулгын гэсэн үг болж байгаа юм л да тийм. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол одоо анхны тээвэрлэлтүүд бол явж байна. Нэг айхтар бол тийм монополь юм гаргасан юм бол байхгүй. Гэхдээ цаашдаа бол чинь Улаанбаатар төмөр зам маань хоёр болоод явчих байх тийм. Ингээд ирэхээр бол тэнд бас өгөөсөхгүй л дээ. Хуулийн төсөл байнга хороогоор хэрэгжигдэж байхад төмөр замын салбарын хөдөлмөрийн харилцааг либералчлах гэдэг нэг агуулга бас хөндөгдөж саналаа гэшүүд хэлжсэн. Тэгэхээр одоо жишээлбэл за эрэгтэй юу гэдэг нэгс төмөр замын салбарт 25-аас дээш жил, эмэгтэй нь 20-оос дээш жил ажиллах юм бол 9 сараас доошгүй хэмжээний цалинтай тэнцэх хэмжээний нэг удаагийн өмшөөдлийг олгоно гэсэн төгсөл хуулийн төсөл дээр бэлэлэлтэй. Тэгэхээр энэ хөдөлмөрийн харилцааг либералчлан гэдэг ямар байдлаар ойлгох хэвтэй юм те. Олон нийт бол энд юу гэдэг харин ч бүр авилга их байгаа салбарт яхаараа бүр ингэ шиг гэж илүү их ахарах хэвээр гэдэг нэг асуулт тавьж магадгүй. Яг энэ салбар дээр энэ хөдөлмөрийн харилцаг либералчны гэдэг бол мэдээгүй би одоо анх яг энэ салбарын үгийг би анх сонсож байна. Зүгээр байнгаараа мөрөндөд хэлсэн юм яасан юм. Ер нь бол яг зүгээр манай төмөр замсаас оруулж ирсэн санал юм. Өөрөөр хэлбэл одоо Монголын Улаанбаатар төмөр зам гэдэг нэг компани байсан тийм үү. За энэ компани дээр бол бас тодорхой хэмжээний яг дээр үеэсээ ингээд тогтцсон
тедэн сарын цалин итэргээл ингээл хангаж онгомж нь бас нэлээ өгөөж явчихдаг нэг иймэрхүү байсан баг. Тэгээ яг тэр ерөөхдөө бол төмөр замын салбар маань өөрөө бас нэлийн хатуу дигтэй салбар л да тий. Тэгэхээр тэр дигийг одоо буцаагаад нөгөө шинэ тутам үүсэж байгаа компаниудын одоо юу гэдэг нөгөө нэг компани соёл гэх юм уу, уламжлал гэх юм уу тий. Тэрийг ингээд бас нэг оруулаад бас одоо чинь Улаанбаатар төмөр зам гэж байна. Өөр ямар компаниуд бий болох мэдэхгүй юм шиг тий. Аа. Энэ компаниуд дээр бас хэрэгжүүлэх нэг юм санал төмөр замсаас орж ирсэн юм аа. Яг хөө энийг орж ирээд улсын хурл дээр хэрэгжүүлцээд явах юм байгаа. Үнэхээр одоо улсын хэмжээний төс мөнгөтэй холбоотой ч гэх юм уу одоо магадгүй үгүйсэх бол яг хөө тэр дээр бол улсын хурл шийдэж явчих байхаа л гэж бодож байна. За, тав дээр ярилцах цаг дуусчихын. Буцаадсан хуулийн төсөл хэзээ оруулж ирэх вэ? Одоо ерөөсө дараагийн 7 ногийн 4-р 5-дхаар бол хилцээж явчихна тий. 3-р 4-р 2-р 3-р дээр байнгаар ороод нэг асуудал оруулж ирээд тэгээд цааш явчихдаг. Анхны хилцүүлэг. Анхны. А биш үү, энэ чинь 2-р хилцүүлэг болчих. 2-р хилцүүлэг бол. За. Үзэгч өнөөдөр үзэгч та бүхэнтэй. За, улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ уулзаж ярилцлаа. Төмөр замын тээврийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл улсын хурл дээр байгаа. Тэгэхээр стратегийн гэсэн тодтолтой явж байгаа цөөхөн салбаруудын нэг болох энэ салбарыг зохицуулж байгаа шин тутам хууль. За, анх энэ хууль 2007 онд баталсан байдаг. Тэгэхээр үндсэндээ 16 жилийн дараа шинжилсэн найруулгын нөхөр орж ирж байна. Тэгээ ер нь цаашдаа бид нэр олон төмөр замтай болоё гэдгийн бодлого барьж байгаа. Тэгэхээр өөрөө энэ дээр тээврийн ямар шин бодлого илүү оновчтой байж өгөөж өгөх юм бэ гэдгийг нэг агуулгаар шинэ хууль бичигдэж байгаа гэж найдаж байна. Ингээд маргаантайгаа зарим зүйл залтын тухай ажлын хэсгийн ахлагч үзэгч та бүхэн энэ өрөө мэдээлэл өглөө ингээд таны ажил амжилт хүсье. Баярлалаа. За, хамт исэн та бүхэн баярлалаа. Ахарлан жоо та бүхэндээ баярлалаа.